Сүмбэн энд ээ хай. Дотор 12 цаг болж байна. Би сэтгэлээс өгч ирээ сууж байна. За тэгээд маргааснаас ер нь бид шалгалттай таахгүй. Тэгээ би шалгалтынхаа үеэр болохоор амид зайл мөгэн дэпр ингээд дуусгаалцдаг таахгүй. Тэгээ өнөөдрийн челленж болохоор 24 цагийн турш ер нь бол зөвхөн зайл мөгэд эцхий. Тэгээ би танаар тэгээд завчирсан зайл мөгэд ер нь үзүүл хийх юм. Усан үзмний амс тэг зайл мөгэн. Бас ийм сахтаг сахтаг зайл мөгэн брэм. А доотлогоо нь болохоор алим, дээдлийн тороо, бүзэлцний амттай юм хоёр шигэд шахтаг зармаг. Сүтээ бас шахтаг зармаг. Энэ болохоор кофетэй шахтаг зармаг. Энэ зармаг чинь энийг юу гэдэглээ? Тэгээс айс йогурт зармаг. Усан үзмнийхэн энэ болохоор догоо усан үзмний юм зармаг. Энэ зармаг ямар сонирхолтой за солонгосчууд юм хэд бол будаа гэсэн бүх юм ихэлдэг шүү дээ. Будааны шүүс гэж удаа. Энэ болохоор будааны шүүсний зармаг аа. Тэгэхээр ямар ч одоо тэгвэл 12 цагийн миний идэх заримг бол энэ заримг байла. Одоо бусдын бүдрийн хөргөчнө буцаа ич. Яг зүгээр кофе дээр сайн мэд. Яа, миний гар ингээ хөлдсөн. Аим. Хөлдмөг миний гар хөлдсөн. Би тэгээд одоо яг цөөн дотроо юм уу да хийчихээн зүхийн ерөөс авч аваагүй үзсэн. Ийм хамар цусдаг юм байна. Би нүдний цусалаг явуучин. Энэ юу вэ гэхээр энэ бол D витамин. Тэгээд зэрэндээ би яг өглөө хийлтэй үед витамина мартаад идэв. Тэгээд би D витамин энд хийсэн. Хашлын юм ийгээд цистикан ийгээд. Тэгээд ингэж ергэл болохоор миний цөөн дотор болж байгаа юм. Тэгээд одоо 12 цаг болж байгаа юм. Хамгийн талын үстэй. 3 hours later. За одоо 3:40 мөч болж байна, 4 цаг болж байна. За тэгээ бүгдээрээ доош бууж ямар зарим гэдгийг сонгоё. За одоо би энэ 4 зармыг туршиж үзэх чинь. Хамгийн ихнийх нь болохоро энийг туршиж үзье юу. Ийм юм байна. Яг нөгөөний хаз ууа штэ. Бид нар энийг яг хөлдөө цамт. Гар үзлээ ингээд барих бол. Айн гой. 10-аас 10 оно. Энэ усан үзмтэй шахтаг зэрэг. Шууд усан үзм антар чинь ямар амар. Айн амт нь бол үнхий гой гэж хэлдэг. Тэ амар гой хүчтэй усан үзм юм. За бүтээр баха жимс идсэн юм шоколад гэдэг юм. Энэ гэдэг юм. За энэ болохоор ээжи манай ээжи хамгийн дуртай зармаг нь Cheers. Яг юм. Бүрэг ингэ нэг юм. Яг шоколад амтчихсан бүрэг. Зин аюу сонирхолтой. Хоёр өөр өнгийн амттай болохоо би гэхдээ бүгдийг нь идэж чадахгүй шээ одоо энэ гурав багчаа алимны амттай энэ бол идэж чадахгүй байх гэж бодсон чинь. Look at this guys. Хоёр өөр өнгө. Амт нь бүр аймаг байна. Creamy. A few moments later. Тэгээд саяхан миний төрсөн өдөр болсон ямар нэг юм баяраар цэцэг авахаараа бүр дараа юм хатам билдэг. Танаар хартаа сарнай асахгүй өнгө нь яг ингэ юм өнгөөр хатдаг. Аймаа харин сарнай гэшүүд хаях надад аймаа мухай тахгүй. Тэгээд ингэ сарнайг яг ингэдэ хатаачаар аймаа гоё. Хартаа. Тэгээд би төрсөн өдөр бас тэг ягаан сарнай авсан танд үзүүл. Тэрэг би ингэ юм завсар ингэ бүгд нэг авчулагдсан. Танаар яг яаж хийдэг үзүүл гэж юу?
За би энэ өмнө завсарт ингээ авчилсан байна. Эхлээд юм хэд бол сарнаанууда одоо бүх хичнээс нь салгаад нойлын цасан дээр ингээ дараад ичдэг. Нойлын цасаа ингээ дарддаг шалтгаан нь хэм бол эдэр чи ингээ одоо ургамал чи ингээ цанаасаа дотроо чиглэгээд тий. Одоо шууд номон завсарт их юм бол хөвгцөрч мөгцөрх аюултай гэдэг. Тэм учраас яг юм сарнаагаа ингээ дарахтаа нойлын цасаар ингээ дарж өгвөл аймаас. За тэгээд хэлбэ болгоно нэг ингээ гоё ингээ яг үзүүр хэсгийн байгаад хөт ингээ ийм гоё. Одоо би ингээ буцаад хэлхийг чинь тэгээд ер нь бол маргааш нэг амар том шалгалтаа би давчвал одоо миний зуны амралт эхлэн. Тэгээд яг юм шиг бол манай зуны амралт их жоох өөр бүтэлдээ өнгөрөх цаг авахгүй энэ чинь зуны амралт ч жаа. Тэгээд би яг ингээ ядс нэг тэгээ өмнөх хичээлийн жоох ядраа мандраагаа тайлтал одоо 6 сарын сүүлээр би одоо дахиад англисийн сургалтанд сурч байгаа. Тэгээ зуны амралтаар ерөнхий зөвлөгийг залтай үгтэй одоо мэдхгүй чадахгүй ч юм уу нэг ярэ нэг юм дутагдaltaй хичээлүүд дээр ч юм уу одоо ингээд зуны сургалтын суух нь хамгийн зөв сонголт гэдэг шүү дээ. Тэгээд бас би нэг юм хоёр гой сургалт авсанхгүй. За эхнийх нь гэх юм бол одоо би нэг өмнө бичлэг дээр ярьжсэн ба нэг химийн сургалт байдаг шүү гэд. Тэгээд тэрнээс хүмүүс суусан чинь бас надад амар эрг сэтгэл өгсөнхгүй. Бүр амар олон хүмүүс энэ сургалтын суусан чинь тэг ингээд амар химийн мэдлэг амар дэлсэн, дэгжил дээр хосрогдлоо болсон. Дэгжил дээр бас нэлээд амар сайн байж байгаа мэт жагсан юм солон сэтгэлүүд ирсэн. Тэгээд тэр сургалт маань болохоор дахиад нэг юм шинэ сургалт гарч байгаа мэт шүү. За тэг энэ сургалт нь болохоор яг тийм химийн хичээлийн анхан шатнаас нь эхлээд нэг тийм эмгэцгсээ сурахыг хүсэж байгаа бүх сурагчдад нийлэлтэй байгаа. Одоо дэлгэрэнгүй мэдээллийн дээр хэднээс эхлэх юм бэ? Манай багш юмс дэлгэрэнгүй мэдээллийн дээр энэ химийн сургалт нь болохоор одоо хаан хэлсэн мэт олон цагийн амралтаараа одоо лагер дээр хөдөө интернет байхад юм бол Google Meet-ээр ороод хичээл заах боломжтой гэдэг юм лээ. Тэгээд энэ багшийн болохоор та нар сургалтын цохоо өгсөн бол Facebook пэйжний дээр химийн ингэжл хэр нь бол химийн дэсэл сохгүй. Тэгээд хоёр дахь миний амар муу юм хичээл бол мэдээчийн хэрэг монгол хэл бичиг байсан. Би яг тэр үед чинь ингээ улсын шалгалт болголт гэж явж байсан хгүй. Өөр өөр тохор хичээлүүд байсан болохоор ерөөсөө тийм сургалтанд сууж амжаагүй. Тэгээ яг энэ номыг хэрэгэлсэн чинь миний монгол хэлний бүр ингээ эрс тэлсэн хгүй. Бичиг юм ийм гэсэн аймаг гойлсон. Тэгээ нэг тийм 5 ширхэг ном байгаа. Энэ 5 ширхэг ном тавуулаа яг би даас сурах тийм зориулагдсан ном байгаа хгүй. Тэгээ энэ номнырыг бүгдээр ингээ доктор профессор Ариун бол бүтээсэн байгаа. Энэ номнуудыг бүгдээр ингээ юм уу хит бол ингээ тавштав танилцуулж өгчихө зү. Энэ ном нь болохоор одоо би даач уншиж бичих сурах ном байхгүй юу? Энэ. За энэ ном нь болохоор анхлан суралцагчд зориулсан ном байгаа. Тэгээ доктор байх юм бол одоо хэсэгшин мишиг гэж заач юм уу та уншдаг юм. Энэ номыг ажиллаад миний бичиг юм аимс гэж хэлсэн зэрэг. Так чи ингээ доор нь ингээ зүг бичиг юм ингээ бүтэн дээр бичсэн байгаад хэлэх чинь бичиг бол аимс гэж хэлдэг юм лээ. Энэ ном нь болохоор ахлах ингээ сургалцэл зориулсан ном байна. Энэ ном нь чигсэн уншлаг хийхэд зориулагдсан ном байна. Тэгээ энэ тав номыг тавлынгийн танаар ертөнц төвөөс авах боломжтой байгаа. Та нар Facebook дээр ертөнц төвөөс хаягаад авах боломжтой байгаа шүү. За буцаа хичээлийг хэрэгтэй. 2 hours later. Одоо би энэ 3 цагийн туршицгээ. За би ер нь бол яг энэ бичлэгийн зорилго нь гэх юм бол зөв. Амар олон ингэ зэрэм идмэд бийсэн мөртлөө би бүгдийн ингэ нэг доор идэх чинь юм бол муу учраас тэг би дунд нь тасалгаантай зэрэг тэгдэх байхгүй юу? Одоо бүгдийн эндээс эхлэв. Энэ тороо ногоон ус үзэмтэй зэрэм ингэж харагдаж байна. Аа. Яг ус үзэмтэй чинь. Амгант. Зэнийг. Энэ сара төчнөлийн ус үз байлгаа гэдэг нь хат хэлцээ. Энэ нь илүү гоё. Энтэй юм юм тийм байна. Энийг нь тодлч туу. Энд 10-аас 9, энд 10-аас 7 хөл. Энэ сонирхолтой юм гэдэг. Энэ сара будааны шүсэн зэрэг. Шикхи. Атам манай гэр хөргөсөн өнөрт өртдөг юм. Яа тийм юм хүн ороход ирсэн юм. Өдөлөө өргөн тасчих тийм ээ. За тэгээ та хэд мөн амаа дагаж дүрээгаад өдөржингөө юм зэрм гэдчихвээ. Би болохоор бүгдээр нь идэхгүй одоо эдрийг ингээд буцаадаал тэгж байгаа. Тэгвэл бүгдээр нь нэг дөрөвчлөхгүй шүү.
Өнөөдөр бол 24 цагийн турш ингээд зарим гэдэг челленж байсан мөртлөө яг маргаашын би амар том шалгалттай байсан учраас нилээд нойр мог тэгээд ингээд шүнжэнгөө бэлдээд тийм байсан болохоо шөнө ер нь бол зарим гэдэг чадаагүй. Тийм болохоо ер нь бол миний хувьд бол фейл болсон байх. Тэгээ бас би гинт энэ зарим гэдэг челленж ер нь бол биэнд муу гэдгийг гинт ухаараад тэгээд яг сүултээ ингээд бэлдсэн байгаа шүү. Тэгээд ямар ч өнөөдрийн бичлэг үзсэн тайд маш их баярлаа. Бай.